их хурлын сонгуулийг давтах гээд байна. Ерөнхийлөгчийн сонгуулийг өөрчлөх гээд байна гэдэг ингэж одоо попрох хэрэггүй. Босон процессыг бүх ард хүмүүс харж байгаа. Миний ойлгожоор бол нууц санал хураалт авсан. Нууц санал хураалтаар бол номтой ер гишүүнийг одоо төтгөлзүүлэх нь зөвөө гэж гарсан. А энийг баталгаажуулъя гэд 2-3 удаа санал хураалт явуухад баталгаажуулах тогтоол орж ирээгүй. А энийг номтой ер хараад надаас болоод энэ төр гацаад явах вэ? Би ерөөсөө их хурлаасаа чөлөөлөгдөё гэд чөлөөлөх өргөдлөө өгсөн. А чөлөөлөх өргөдөл нь сая төрийн байгуулалтын байнгын ороогоор 14 хүний эрсдэлтэйгээр бүрдсэн. Имлэн байгаа штэ. Одоо чөлөөлөгдөх тогтоолыг хилэлцхийн тулд эрсээ бүрдүүлээ дөрмөрөө явах нэг арга байна. А үгүй бол төтгөлзүүлэх тогтоолоо баталгаажуулаад явах бас нэг арга байна. А тэгтээ энийг бол батлаагүй тэр нөгөө тогтоолыг хүчингү болгоод дахин одоо юу гэдэг юм? Тогтоол батлах. Ийм л юм байгаа. За нэг сонгууль төхөөлөрөн гут нэх аймаг одоо энэ Монгол улсын хувьд бол бий гэдээ өөрийгөө ойлгоцсон. Монгол улсын хэмжээнд байгаа бүх юм бий мэддэгэ ойлгоцсон. Хүний юм үсхийн донд усцсан. Намрын их хоёрыг шоронд хийдэг шигэ бүх хүмүүсийг нөгөө аргыг нь олох гээд ядцсан. Төө бүр аргаа аваад. За одоо за Батэрдэн гүшүү одоо дөрөв гүшүү. За амарч яг шүү.